хурц өргөн баригдаад байгаа Улаанбаатар хотын 2040 оны төлөвлөгөө. 2020 оноос хойш хотын ерөнхий төлөвлөгөөг боловсруулсан байдаг. Тэгээд засгийн газар улсын их хурл руу нэг хөргүүлээд буцаагдаад тэгээд ажлын хэсэг нь төлөвлөгөөгөө дахин одоо бас шинжилэн боловсруулад за одоо бол хаврын чуулган эхэлсэн байгаа улсын их хурл дээр. Тэгэхээр чуулган дээр бол энэ Улаанбаатар хотыг 2040 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөнийхөө одоо төслийг оруулсан ингээд танилцуулаад ингээд явж байгаа. За нийслэлээр бол бид нар иргэдийн хурал дээр Улаанбаатар хотыг 2040 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөг бол бид нар баталсан. Тэгээ нийслэлийн төлөөлөгч нар бол иргэдээ сонгогдсон одоо төлөөлөл тий. За тэр ч утгаараа үндсэн хуулийн дээр заасан байдаг. За иргэдэд бол одоо төрийн байгууллагын одоо гаргаж байгаа тогтоол шийдвэр, хууль, дүрм журам мэдээллүүдийг хүргэх гэдэг. За тэр утгаараа бол одоо нийслэлийн иргэдийн хурал дээр яг энэ Улаанбаатар хотын одоо хөгжүүлэх 2040 энэ одоо хөтөлбөрийн хүрээнд ийм лобби бүлэг байгуулагдсан. Тэгээ бид бол энэ цагаан сараас өмнө иргэддээ энэ одоо бас хотын ерөнхий төлөвлөгөө ямар одоо төлөвлөлттэйгээр явах гэж байгаа юм бэ гэдэг энэ мэдээллүүдийг ингээ хүргээд ажиллаж байгаа. За яг одоо өнөөдөр бол энэ соёлын төв өргөнд 1000 гаруй хүн бас цуглуулад арчсан намын бүлгээс сонгогдсон 5 төлөөлөгч бас энэ иргэддээ бас Улаанбаатар хотын 2040 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөг бас танилцуулж байгаа. За мэдээж хамгийн одоо анхаарал хандуулж одоо анхаарал татж байгаа зүйл нь юу вэ нөхлөөр засаг захиргааны хувьд олон одоо хотууд бий болж эхэлж байгаа. За энэ хууль нь бол 24 онд батлагдсан байгаа. Одоо 25 оны 6 сарын 1-ээс хэрэгжиж эхэлнэ. Тэгээ энэ хуулийн хүрээнд юу вэ нөхлөөр Улаанбаатар хот нийслэл 9 дүүрэг. За ингээд 9 дүүрэг маань дотроо орон нутгийн болон одоо улсын шин чанартай ингээд хотуудад хуваагдж байгаа. За ялангуяа энэ одоо төвийн одоо энэ хэсэгтэр бол 14 хот гэж төлөвлөж байгаа. За 14 хотын дотроо бас 42 хороололтой гэдэг. Ингээд нэг ийм одоо төлөвлөлтүүд бол хийгдэж байгаа. Энэ нь өөрөө юу хэлээд байна вөхлөөр төрийн болон одоо энэ үйлчилгээний нийгмийн дэд бүтцтэй 20 минутын дотор одоо алхаад хүрч болох тэр одоо боломжтой төлөвлөлтүүдийг бол манай одоо төлөвлөгч хот төлөвлөгч нар маань бол одоо хийж өгсөн байгаа. За энэ нь ч өөрөө ингээд хууль дээр бас батлагдаад ингээд явж байгаа. За хамгийн гол нь одоо хууль бол батлагдсан. Гол нь одоо яг хэрэгжүүлэх үйл явц ямар хэлбэрээр явах вэ? Яаж явах вэ гэдэг. Жишээлбэл 14 хот нь өөрөө захирагчтай байгаа. 14 хотын захирагч. Гэтэл энэ 14 хот дээрээ тэгвэл захирагчаа сонгохын тулд сонгуул явах юм уу гэдэг ч юм уу те. Ингээд иймэрхүү юм бас яг нөгөө хэрэгжилтийн үйл явц нь бас арай өөр хэлбэрээр байгаа бах. Тэрийг бол бид нар мэдээж одоо бас тухай бүрд нь одоо асуудлуудыг шийдээд шийдвэрүүдээ гаргаад ингээд явах гэж ингэж бодож байна. Тийм одоо яг хуу зах зээлийн нийгэм рүү шилжснээс хойш энэ Улаанбаатар хотод бол яг одоо хотын ганц төв нийслэл гэдгээрээ те төвлөрөл маш их одоо нэмэгдсэн байна. За одоогийн байдлаар бол одоо сая 500 мянган хүн холд авсан ийм л одоо хот байгаад байгаа шүү дээ. Тэгээ нэг ингээд хязгаарлагдмал яг нөө дид бүтцийн хувьд маш их хязгаарлагдмал тэр нь одоо юу хэлээд байна гэхээр нөгөө сургууль цэцэрлэг үзүр үйлчилгээ те төрийн байгууллага гэдэг. Тэгэхээр ингээл одоо нөгөө тэр байгаа байршил руугаа л илүү одоо нэгтарсан төвлөрсөн энээс болсон нөгөө төгжрлийн асуудал төлөвлөлтгөө байгаа асуудлууд те. За дээрэс нь орон нутгаас шилжин иргэсдийн тоо сүүлийн жилүүдэд маш ихссэн учраас нөгөө гэр хорооллын одоо айл өрхийн тоо эрс нэмэгдсэн. За тийшээ дэд бүтцийн хөрөлцөө хангаж муугаас болж нөгөө утааны асуудал гээл те. Ингээл нэг энэ асуудлууд. Тэгэхээр үе үеийн л одоо мэдээж хотыг удирдах байгаа хотын төлөө санаа зовж байгаа төрийн одоо энэ удирдлагууд те. Бүгдээрээ л энэ хотыг сайн сайхан болгох юмсан гэж л бодож зорддог байлгүй дээ. Тэгж бодож одоо ажиллаа төлөвлөж хийдэг бах. За бидний хувьд сонгогдсон төлөөлөгчдийн хувьд ч гэсэн бид нар нэг ч гэсэн айл өрхийн амьдрал те нэг өдрийн өмнө ч болтугай сайжраасаа те одоо сайхан хотод одоо амьдраасаа гэсэн ийм л одоо бодлыг бид нар ингэж одоо агуулж зорж ингэж одоо бас ажилдаг. За тэр ч утгаараа за энэ жил засгийн газар хот руу одоо үнэхээр онцгой анхаарлаа хандуулж байгаа. Тогтмол одоо бас 7 хоног болгон
одоо шуурхаа хуралдаж хотын одоо бүтээн байгуулалт төлөвлөж байгаа ажлуудын явц центр гэдэг ингээд ажлууд нэлээд одоо идэвхтэй бас явж байгаа. За энэ жил хот бас том төслүүд бас зарласан. Жишээлбэл одоо туул хурдны зам гэл те энэ бол одоо бас зүүн талаас баруун тишээ чиглэсэн энэ одоо авто замын одоо бас томоохон энэ урсгалыг одоо тодорхой түвшинд бас хуваалцсан. Дээрээс нь энэ хурдны замыг дагсан одоо энэ байршлууд дээр одоо тодорхой хэмжээний төгжирлийн асуудал бас шийдэгдэнэ. За дээрээс нь одоо энэ одоо түргэн одоо нийтийн тээвэр гэж одоо ярих юм уу те LRT, BRT, за Таранбай гэдэг ингээл олон хэлбэрээр бас яриад байгаа. Тэгээд энэ одоо бас нийтийн тээврийн үйлчилгээнүүд, за метроны төсөл гэдэг ингээд маш олон одоо энэ ажлуудыг одоо хийхээр ингээд төлөвлөсөн. За зураг төслийн ажил, сонгон шалгаруулалт, судалгааны ажлууд гэдэг ингээд хийгдэл явж байгаа шиг байна тийм. Саяхан харсныг одоо нэг зураг хүчний үед танаа бүлгийнхэн төсөвдөр одоо ямар байр суурьтай яаж ажилласан бэ? За яг хөө одоо тэгээд жил болгон нийслэлийн төсөв дандаа л одоо нэмэгдээд ингээд явдаг шүү дээ. Энэ жилийн хувьд бол 5.2 их найд төгрөг гэдэг. За үндсэн яг нийслэлийн өөрийнх нь бол 3 гаруй их найд төгрөг болж ах шиг байна. Тэгээд дээрэс нь гадны одоо энэ хөрөнгө оруулалт, хөрөнгө татах энэ одоо тий бондын мөнгө ч гэдэг юм өдөр нийлээд 5 их найд төгрөг бол гараал явсан. За бидэнд бол одоо төсвийн мөнгө бол багадаагүй. Төсвийн мөнгө бол багадаагүй тий гол нь одоо хэрэгжилтийн явц тий хэрэгжилтийн үр дүн ямар байгаа вэ гэдгийг л одоо бид нар харах хэрэгтэй. За мэдээж одоо төсөвдөр бол сургууль цэцэрлэг, барилга байгууламж гэл ингээл нөгөө нэн хэрэгцээтэй байгаа ажлуудаа бүгдийг эренблэл оруулж ирдэг. Би даасан одоо өөр юм төсвөрөө. За яг энэ томоохон одоо төсөл хөтөлбөрүүдийн хувьд бол гадны одоо бас тусламж тий гадны байгууллагуудаас одоо тусламж урт хугацааны зээлж гэдэг юм те. Иймэрхүү одоо бас боломжуудыг эрэлхийлж одоо ингэж бас төсвөө баталсан байгаа даамаа. За мэдээж ардсан намын хувьд бол төсөвдөр бид нар бүлгийнхэн дүгнэлтэн дээр ч уншсан, төсөвдөр ч бас байр сууриа илэрхийлсэн. Нэгдүгürt хүний эрхийг хангасан байх ёстой те. Хоёрдугаарт хувийн хвшил буюу аж ахуй нэгж байгууллагуудыг дэмжсэн байх ёстой. Энэ төсвийн бодлого нь өөрөө. За гуравдугаарт бол мэдээж хүүхдэд ээлтэй хот байх ёстой гэсэн ийм 3 зарчмыг бол бид нар байнга одоо баримталж энэ одоо хуралдаан бодлогон дээр одоо байр сууриа илэрхийлж ингэж явсан. Улаанбаатар хот өөрөө ямар хөө төлөвлөгөөтэй байгаа вэ? Ямар хөө асуудлуудтай байгаа вэ? Хүн бүр мэдж байгаа. Зам нь бол ингээд чагтаа холбоост орцсон. Өвөлдөө утааны асуудал байна. Зундаа үерийн асуудал байна. Ер нь Улаанбаатар хотож ажиллаж амьдрна гэдэг бол өөрөө маш хүнд хэцүү байдлыг бол хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Бид нар одоо юу гэдэг оншоор тодорхойлох юм бол бид нар сэхэнд байна гэсэн үг. Энэ байдлыг гаргах гол арга зам бол мега төслүүдийг хөдөлгөж, эдийн засгийн эргэлтэнд оруулж, аж ахуй нэгж байгууллагуудад дэмжиж, иргэд өөрөө энэ Улаанбаатар хотынхаа асуудалд хяналт тавьдаг, татвар төлөлтийн мөнгийг үр ашигтай зарцуулдаг энэ систем рүү л орох зайлшгүй шаардлагатай. Ингийн тулд одоо нэг өдрөөр шууд одоо өргөс авсан юм шиг болохгүй. Ингийн тулд яг тодорхой бодлого гаргадаг, тэрэнд тохирсон хууль эрхцэн өөрчлөлт ордог, эдийн засгийн график судалгаатай, шинжлэх ухааны суурь тооцоотой хүний эрхийн мэдрэмжтэй шийдвэрүүдийг гаргах зайлшгүй шаардлага үүсэж байгаа. Ийм учраас одоо мега төслийг бол зайлшгүй одоо улс төрийн намууд дээрээ одоо хамтарсантай холбогдуулаад яг мега төслүүдийг улс төрийн эрх ашиг, эдийн засгийн эрх ашигыг хойш нь тавиад үндэснийхээ эрх ашиг, Улаанбаатар хотын ажил амьдарч байгаа иргэдийнхээ эрх ашиг нэн тэргүүнд тавиад асуудал одоо нэг бичиг цаасан дээрээ сууя. Тийм учраас энэ 20 40 гэдэг хөтөлбөр одоо олон нийтэд заашгүй шаарддаг улс төрийн нэмэлтийг авах зайлшгүй шаардлагатай цаг үе нэрсэн гэж бодож байгаа. Өнөөдрийн одоо Улаанбаатар хотын үндэс нөхцөл байдал одоо үе үеийн нийслэлийн төлөөлөгч нартаас хашгирал өнгөрсөн хугацаанд яаж ажиллаж ирсэн? За ер нь бол дур зургаараа нэг дар гарч ирээд өөрийн бодлоор төлөвлөлт хийдэг. За ялангуяа одоо хотын ерөнхий менежерүүд те үе үеийн удирдлагууд одоо иргэдээс сонгогдсон иргэдийн эрх ашигыг хамгаалах, нээлттэй ил тод мэдээлэл өгөх байсан хүмүүс үүрэгт ажиллаа хайн ганцсан. Мөн дээрээс нь одоо дунд бага шатны түвшний удирдлагуудын ур чадвартай холбоотой гэж харж байна. Учир нь юу вэ гэхээр одоо төрд одоо сүүлийн 20 жил ажиллаж байгаа, эсвэл 15 жил ажиллаж байгаа. Гэхдээ мэйлээ бичиж чадахгүй, презентацийн бэлдэж чадахгүй, тодорхой тоо мэдээлэлтэй харьцаж чадахгүй юм хүмүүс том төслүүдийг унгаадаг, мэдээллийг өгдөггүй, дарддаг. Одоо ажлын байрныхаа цаг хугацааг үр бүтээмжгүй өнгөрүүлдэг. Төрийг данхар болгосон бүтцэн нь өөрөө энэ дээр бүх шатанда бид нар энэнийг хүлээн зөвшөөрөх ёстой.
Тэгэхээр нэг хүнд буруу өгөхөөс илүүтэйгээр ер нь Улаанбаатар хотод энэ захираг царгаа нутаг цэцэргийн газарт ажиллаж байгаа хүн болгоны асуудал гэж харж байгаа. Тэрнээс дур зургаараа айшилж байгаа дарга нарын биш, яг бүх шатанда нэг бодол зориг энэ асуудлуудыг шийдэх. Өнөөдөр бид нэр хүүхдийн тоглоомын талбай байхгүй болсон, цэцэрлэг сургуулийн хүртээмж нь байхгүй болсон гэхэд 1970 оны норм стандартаар өнөөдөр цэцэрлэгийн асуудал яригдж байна. Сургуулиудын асуудлууд яригдж байна. Гэтэл 1970 онд Улаанбаатар хот өөрөө ямар төлөвлөлттэй байлаа? Хүн ам нь ямар байлаа? Гэтэл өнөөдөр хүртэл бид нэр ингээд ширэнгэн ойнууд өөрсдөө хүүхдүүдийн тоглох эрхэнд хүртэл алдаад байж байгаа асуудал байгаа. Тийм учраас 2040 гэдэг хөтөлбөрийг бол дэмжиж байгаа. Хамгийн гол нь энэ төслийг одоо лоозон болгож, урай болгож, эсвэл зүгээр ингээ цаасан дээр бэлэгдэл байдлаар байхгүй тулд одоо төлөөлөгчөөр бол хяналт тавьж ажиллаж байгаа. Ажлын байгуулагчтай холбоотой хоёр дахь нэг маш чухал зүйл бол